гомдол гаргаа гэж янь гэсэн. Шалгая гэж. За. За. За Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн өрсөлдөх танд болон таны байгуулах засгийн газарт амжилт хүсье дахин. За тэгээд сөрөг хүчний зүгээс бас сөрөг хүчтэйгээ маш их тамтарч ажиллана гэсэн одоо үг таатай сонсогдож байна. Тэгэхээр бид ч гэсэн бас зөв зүйл дээр дэмжиж ажиллана. Буруу зүйл дээр бол шүүмжилж ажиллана гэдгээ хэлье. За асуудлууд бас зарим нь одоо давхцсан. За төсвийн тодтоглыг бол хийнэ гэдэг үгийг та хэллээ. Тэгээд энэ хийх ёстой байсан. Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс ч гэсэн энийг хэлж өгсөн. Тэгэхээр энэ тодтоглоо хурдан хийгээд хэдүүлээ цаашаа явах нь зүг баг. За хөдөө аж ахуйн тал дээр маш сайхан одоо өгнүүд тэр хүнс экспортлогч гэдэг энэ бол бас монголчуудын хийж болох хүрч болох юм одоо зорилт. Тэгэхээр эхний ээлжинд 100% хүрэхгүй байгаа зүйлүүдэд хүргээд за хүнс экспортлогч орн тал руугаа явна гэсэн бодлогыг бол дэмжиж ажиллана. За түрүү бас дутуу хэлсэн хоёр зүйл бол энэ сүүний урамшуул Монгол Улсын хүнсний тухай хууль дотор заасан байгаа. Сүү одоо үйлдвэрлэж байгаа фермерүүдэд урамшуул олгохоор заасан өнгөрсөн жил төсөвдөр тодорхой мөнгө тавигдаад за тэгээд баргийн хүн ойлгохооргүй нэг буруу хэцүү схем явж байгаад ингээд сүултээ мөнгө нь хайшаач орсон ингээд алга болсон. Тэгэхээр энэ урамшуулыг сүүний урамшуулыг олгож ажиллах тал дээр сангийн ам бас дэмжиж ажиллах байх гэж бодож байна. За бидний хүрч чадаагүй байгаа тэр хөдөө аж ахуй дээр ялангуяа газар тариалангийн салбар дээр хүрч чадаагүй нэг салбар бол энэ хүнсний ногоочдын асуудал байгаа. Ногоочдын 80 проблем байгаа. Энэ проблемыг төр огт анзаарч, огт ийш анхаарал хандуулж ажиллаж чадаагүй. Ганц нэг одоо гадны төслийн байгууллага, за тэгээд энэ салбарлуу сэтгэлтэй хоёр хүний хэмжээнд хүрч ажиллаж чадаагүй. Тэгэхээр ногоочдын 80 проблемыг шийдэх асуудлын эхний нэг гаргалгаа, зөв гаргалгааг нь гаргаж ажлууд амжилтанд хүрнэ. Тэгэхээр энэ салбарт бас таныг дэмжиж хамтарч ажиллана гэдгийг хэлье. Амжилт хүсье.